За сайн мэцгааны үзэгч та бүхэндээ орой мэндийг хүргэе. За өнөөдрийн баасан гарагийн бид нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаарыг одоо оролцсон хөтөлбөр зулагч Алтан хуваах болон за Монголын хүүхдийн ордны гавьяат багш Батбаяр багш манд хүрэлцэн ирсэн байна. Орой мэндийг хүргэе. За бүгдэнд нь орой мэнд. За бид бүхний өнөөдрийн ярилцах сэдэв бол за соёл урлаг ба хүүхдийн хүмүүжилд хэрхэн нөлөөлдөг талаар ярилцах болно. Бид нар тэгээд ингийн нэг уламжлалсаараа өнөөдөр ер нь ямар сонь сайхан зүйл тохиолдов, ямар мэдээлэл байна гэдгийг хурдан яриа. Яг тэгэхээр энэ багштай сайн нөгөө нэвтрүүлэг эхлэхээс өмнө ингээ ярьсан чинь маш их зүйлүүдийг бас бид нар мэдэж авмаар айгүй их олон гоё зүйлүүдийг ярьлаа ш. Тэрийг дэлгэрүүлээд илүү их цагт нэрээ те. За Алтан өнөөдөр сайн сайхан юу байна? Өнөөдөр ордонд ажилласан. Тий, өнөөдөр чинь нөгөө 7 хоногийн сүүлийн өдөр бас ачаал ихтэй байдаг. Мэдээж өнөөдөр чинь ордонд нөгөө улсын хурлын чуулган хуралцдаг. Тэгээд ямар ч энэ 7 хоногийн хувьд бол одоо Монгол улс саарл жагсаалт гэдэг юмд орсон. Олон улсын нэг мөнгө угаах терроризмтэй тэмцэх байгууллагын одоо энэ анхааралд өртсөн гэсэн үг л дээ. Тэгээд энийг тойрсон үйл явдал бол 7 хоногийн онцлог үйл явдал байлаа. За энэ хүрээндээ ч гэсэн өнөөдөр Монгол банкны ерөнхийлөгч бас тодорхойлох тайлбар ярьцлагыг өгч байна. За их хурлын дарга бол энэ саарл жагсаалтанд орсонтой холбоотойгоор энэ төв банкны ерөнхийлөгчийг бол огцроод нэ гэдэг асуудлыг ярьсан. Тэгээд энэний хариуд бол баяр цаахын ерөнхийлөгчөд ажлаа өгөхөд бол нэг цаарлах асуудал алгаа. Гэхдээ энэ саарл жагсаалтанд орно гэдэг асуудал чинь өөрөө ганцхан төв банкны одоо алдаа дутагдлал биш. Энэ дэр бол төрийн бүхэл байгууллагууд одоо анхаарч ажиллах хэрэгтэй байсан юм аа. Тэр хамаагүй их хурл одоо өөрөө шийдвэр гаргавал ажлаа өгөхөд билэн гэдэг энэ тайлбарыг бас дөнгөж сая 17 цаг орчимд энэ их хурлын чуулганы хуралдааны үеэр бас гарч ирээд ярьж байгаа шиг байна. Энэ мэтлэн бас олон л асуудлаар нь улс оронд өрнөлөөд гээд энэ бүхнийг сурвалжлаа. Тэгээд 7 хоногийн тоймоор 2020 оны төсөв болоод энэ саарл жагсаалттай холбоотой асуудлыг маргааш 9:30 минутаас бас дэвтлээ зөрүүлж авах боломжтой. За энэ байна да. За хэсгээр сайн сайхан. Надаар таймдөө. За өнөөдөр бол нэг яг биднийхээ бас нэг сэдэв мэдвэ сонгоол за зочинлуугаа яриад яг нэг өдөр тутмын ажиллаа хийгээл унтсан товчхондоо бол юм байна. За танаар сайн сайхан. Ажил өнөөдөр ямар вэ? Ер нь бол тэгэл уран бүтээлч хүүхэд за багшийн хувьд бол тэгэл байнгал бүтээл ярина гадна дотны. Одоо яг манайхан гэхэд өнөөдөр бол тэр Японы Mitsubishi корпорацийн зарласан шалгарсан хүүхэд нь Японд явдаг нэг уралдаан. Нэг хүүхэд 5 өдрийнхөө үйл явдлын тэмдэглэлийг зурдаг. За. Тэгэхээр нэг одоо 5 өдрийнхөө үйл явдлыг зурна гэдэг чинь зураад дорн тайлбараа хийнэ гэдэг чинь хүүхдийн хувьд бол сөөхөн ачаалттай. Бас бодон сэтгэл гоё бичин тэгээд гоё зурна гоё үйл явдлыг гаргана. Магадгүй тэгээд их сайн хийсэн нь бол мэдээж олон улсын уралдаанд бол шалгарх хэрэгтэй. Тэгэхээр бид бол тэрний бэлтгэлүүдийг хийлээ. Бас одоо Японы нэг мо гэдэг төршлөг урлагийн одоо жил болгон зарладаг нэг уралдаан. Манайхан эндээс алтан медаль авч ирсэн. Тэрний болцол нь бас ирээ. Бас тэр бүтээлүүдийн чиглэлээр ийм бүтээлүүд хийн гэд хүүхдүүд дор даалгавар аваад. Тэгээ би бол одоо эхний 5 өдөр бол тэгэл 4-5 цаг хүртэл тэгэл хүүхдүүдтэй 10 одоо 1-р ангиас 12-р анги хүртэл хүүхдүүдтэй ингээл ажилладаг. Яг ингээд зургийн чиглэлээрээ тий та уран бүтээл зураг чиглэлээр л ажилладаг. За тэгвэл танайхан даалгавар аваад их ачаалттай л байгаа юм шүү дээ тий. Хүүхдүүдийн хувьд бол одоо амралт гэдэг нь яг нэрийн ярих юм бол амарна гэдэг чинь унтахын нэр биш л дээ. Харин ч хичээл ном баг бол одоо жинхэнэ өөрийгөө яах нь сайхан бодоод бясалгаад гоё юм ийгээд уншаа судлаад магадгүй стресс тайлбарлах гэдэг амралт. Тэгэхээр амралтаа сайхан өнгөрөөгөө ямар ч байсан бүтээл юмаа сайхан хийгээрэл гэсэн даалгавартай байгаа даа хүүхдүүд. За би өндөр төрийн байгууллагуудаар үдээс хойш өглөөгөр бол нэлээх уулзалттай. Тэгээд өнөө 5 дахь өдөр очихоор дараагийн 7 хоногийн ажлаа төлөвлөх. За тэгээд миний хувьд бол одоо нэг хуулийн ажлын хэсэгт байгаа дараа 7 хоногоос хуулийн маань асуудал хэлцэж эхлэх энэ төр гээд зөндөө ажилтай тэднийгээ зохицуулж байгаа. Үдээс хойш нэлээ төрийн байгууллагуудаар орсон. Тэгээд бас нэг шүүмжлэлтэй нэг хэлчихье гэж бодож ирсэн зүйл нь 2 цагаас хойш хоолндоо орж ирчихэж энэ төрийн байгууллагын ажилч одоо яач тийм хүмүүс дандаа байхгүй тий. Тийм тэгээд эерэг хандлагыг уриалдаг нэвтрүүлгээр одоо тэгээд дата хэлчихье те ямар төрийн албан агчид 5 дахь өдрийн үдээс хойш ажиллаа хийгээч. Одоо бид нар шиг хүмүүс ер нь бол иргэд болвол
ихэнхдээ өглөөний ажлаа амжуулчаад төрийн байгууллагаар орох ажлаа өдөөс хойш нь амжуулж байгаа шүү дээ. Тэгээ тэр үед нь яг төрийн байгууллагын албан хаагчтай байхгүй. За энэ удаа би аль гэдгийг хэлгээ байлиг. Хийсэн ч яа юу. Нэг хуулаараа 17 цаг 30 минут хүртэл. Тэнгүүд л ингээл ерөөсөө ийм ч юм гадуур ажилдаа тэнц гадуур явсан гэдэг ингэчээд яг нөгөө уг нь бол тэндээ л яг сууж явах хэвээр хүмүүс байсан л та. Тэгээд мэдээлэл хаанаас авах нь мэддэхгүй тий. Нэг жоохон тиймэрхүү асуудал болж жоохон бухимдлаа. Тэгээд түүнээс хойш бол унших юм уншаад тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлэгт бас жаалж өөрийгөө бэлтлээ те. За ингээд өнөөдөр бидний сонь сайхан бол нэг иймэрхүү үзэгчд бол одоо гэрте очсон одоо бидний өнөөдөр ямар сэдэв хэлцэх биднэрт юу ямар өрөөгөөчтэй ингээд бодож байгаа те. Магадгүй бид нар ингээд хүүхдийн хүмүүжилд урлаг соёл юу яаж нөлөөлдөг талаар өнөөдөр бас ярих гэж бодсон. Тэгээд хамгийн гоё яриаг бол сая л эхлүүллээ. Хүүхдийн гарт хэдэн наснаас нь харандаа барил гэсэн юм та? Ер нь бол хүүхдийг харандаа барих чадвартай болох үеэс нь гэж хэлдэг юм. Тэгэхээр ч одоо мүлгэж байгаа суугаад алхаад суугаараа юм барих чадвартай болоод ингээд харандаа бариулахаар тэр хүүхдийн нөгөө нурууны булчин чангаран, тархины бодлон зэгцэрэн, анхаарал төвлөрөх одоо ийм онцлогтой гэдэг одоо Японы судалгаанд бол байна л да. Тийм учраас хүн ингээд үзэг барих хүртэл бас яах нь тэрэнд бэлтгэгддэг тийм хугацаа байна. Тэгэхээр энийг бол орчин үед бол багаасаа ингээд бариад сурах хүүхдүүд бол маш эрт яах нь чадварлаг, өөрийгөө удирдах, бодох, сэтгэх, төвлөрөх юм чадвар суудаг гэж үздэг юм байна. Тэгэхээр сая би нөгөө нэг манай хүүхд чи 2 настай. Тэгээ сая дөнгөж анх удаа ингээ улсын цэцэрлэгт ингээд нөгөө яндороод орсон шүү дээ суглаагаар. Тэгээ ингээ ороод хамгийн ихний эцэг эхийн урал болдог аахгүй. Тэгээ эцэг эхийн урал дээр ингээ сууж исэн чинь анхны ингээд харандаа үзэг барилт нь ингээ явагдсан гэж хэлжсэн. Тэгэхээр одоо бол яг 2 настай хүүхэд бол харандаа бариулаад суулгах бол зөв юм дээ тий. Ер нь бол хүүхдүүд чинь ингээд тоглох харандаагаар ингээд юм хийж байгаа хүүхдүүд чинь бас хичнээн харандаа барай ингэж байгаа гэсэн тэрийгээрээ тоглолт наадаад ингээд тэрийгээ таньж мэдрээд ингээд энэ харандаа энэ яг ингэж барих юм байна ингээд зураас гарах юм байна гэдэг энэ процессыг явуулж идэг учраас багаас нь тэрийг суулгацсан нөхцөл бол яах вэ? Хүүхэд бол ер нь маш түргэн юмыг хүлээж авах. Маш түргэн юмыг ойлгох ийм үзэлтэйгээ. Тэгээ Японы одоо тэр Sony корпорацийн үндэслэгч Масуда Ибукагийн нэг ном байна л да. 3 настай хүүхдэд одоо зураг заахад ороод ч гэдэг юм. Тэгэхээр бид нар чинь бол бүр ерөөсөө маш нарийн шинжлэх ухааны үндслээр ингээд судалгаанууд хийцэн. Тэгээ манай энэ боловсролын систем гэдэг юм уу цэцэрлэг сургууль бол зүгээр тоглоулаад ингээд тоглоолохоор хүүхд чинь яаж тоглох вэ? Энэ тоглоомыг яаж салгах вэ гэдэг нь бодно гэхээс тэр нэг төвлөрөл нь бас тийм цэгцэрж өгдөг юм байна л да. За одоо тэнгууд эцэг эхчүүд би бол одоо ингээд таныг харж байгаа. За хүүхдээ ингээд харандаа өгөөд суулгаа. Ихэнхдээ манай эцэг эхчүүд яадаг гэхээр 2 настай хүүхд чинь дөнгөж ингээд юм юмтай таньж мэдээд ингээд сурж байгаа. Харандаа өгөөд барьж гүйж байгаа амруугаа годор чинь инээ тэрэ олчихно. За тийм тэгээд ингээд цаас маас өгөөд суулгах мэтгийг тэрийг чинь булааж авах хэмжээнд байгаа штэ. Тийм. Гэхдээ ер нь бол яг мэдээж аюулгүй байдал гээд харандаа богинохон ч юм уу тийм байж болно. Зүгээр ер нь яг ингээд дэлгүүрээ харандаа аваад тавил урталтай. Тэгэхээр тэр хүүхэд чинь юу гэдгийг ингээд юм төсөөлөх одоо ингээд цаас урах одоо ингээд юм дээр сараачих энэ гэдэг чинь тэр бол одоо жинхэнэ өөрийгөө яах нь таньж одоо өөрийгөө одоо чөлөөтэй илэрхийлж сурж байгаа л одоо эхлэл гэж үзэж болно л да. Та одоо хичнээн жил одоо яг нэг хүүхдийн зургийн дугуулангийн ингээ багш хийж гин. Тэгээд одоо би ингэж асуух гээд байгаа байхгүй. Би одоо манай нөхөр битэрт одоо гойд зургийн ингээд авьяас байхгүй л байна л да. Одоо тэгээд харахад манай удамд ч манай нөхрийн удамд ч одоо бас зураач юм байхгүй. Гэхдээ манай хүүхд зураач болж болно те. Үгүй энэ одоо манайд ийм ойлголт байна л да. Хүүхдүүд ингэж байгаа байхгүй дугуйл багшаа би сурах болов гэдэг байхгүй. Хайрцаг хүүхэд сурахгүй хэн сурах вэ гэж. Тэр чинь боломж ер нь байгалийн 5 мэдрэхүүн өгөгдлүүд байгалаас ингээ өгцсөн байдаг шүү дээ. Гэтэл бид нар өөрсдөө ингээд за манай жолооч гэдэг юм уу ингээд ийм өөр мэрэгчлээ гэдэг. Гэтэл одоо яг миний туршлага дээр ч гэсэн одоо яг 5 настай нэг охин тэгээ имийн тусалж чадахгүй тэгээ тэр хүүхдүүрээ дуртай. Тэгээ тэр хүүхдийг харах асрах хүн байхгүй нэг үсэг мэдэхгүй тэгээ над дээр зөвлөгөө авдаг байсан. Тэгээ одоо энэ хүүхдийг ингээд байгаа хүүхдийг би яах вэ гэхээр за наад хүүхдээ гоё үлгэр сонсоо гараад байгаа. Одоо 7 цаг 20 минут үндэсний одоо шугам хараад байгаа ийм үлгэр явдаг. Тэгээ яг тэр цагийн тогтоогоод тэгээд тэр үлгэрийг сонсоод
Тэгээ хүн ярьж хүн олдохгүй юм шиг тэгээ тэрийг сонсоод ингээд зураад байгаа гэсэн. Тэгээ нөгөөдөг чинь одоо хамгийн алс жаргалтай өнгө чинь тэр арайдгаа хүлээн. Арайдгаа хүлээн. Монголын арайдгаа бол яг цаг минутаа байрна. Маш гоё үлгэр ярина. Тэгээ хөөхөн товчхон гоё хэл найруулгатай гоё илүү дутуу юм байхгүй. Дандаа монгол үлгэр ярина. Тэгээ нөгөө үлгэрээ сонсоод зурна. Тэгэл одоо над авчирж үзүүлнэ. Би тэрний одоо миний ном дээр орсон л тоо. Тэгээ зөвлөгөө өгөөд. Тэгэл нөгөө үг чинь зурсаар агаад нөгөөх нь бүр олон болоо. Тэгээ тэрийг яриул одоо манай дугуйланд баг 10 жил зөвлөгөө авч яваад дугуйланд яваад хүүхэд байхдаа 2 удаа Япон яваад Итали яваад тэгээд одоо бол сууж төгсөөд яг өнөөдөр бол Японд 10 жил одоо амьдраад энэ уран бүтээлээрээ зураачулсан юм тий бүр. Тэгээ бүр дэлхийг байлдан дагуулсан одоо тэр Японы алдартай одоо хүүхдийн номын зургийг одоо тэр хүүхэд хийхээр болж байгаа гэсэн юм мэдээ дуулдаж байгаа. Тэгэхээр тэр ерөөсөө тэр хүүхэд байхын тэгээ үлгэр зохион зүгээр одоо зурах гэдэг бол тийм манайх их зовлон гэж ойлгоод байна. Хэцүү мэцүү. Тэгэхээр зургийг бол өөрийгөө нээх тий тэр өөрийгөө мэдэрч заавал хүний зураг бол гоё байна л да. Гэхдээ тэрийг дуурайгаад ингэхгүй. Тэр өөрт нь ч гэсэн гоё зураг байгаа. Одоо шил хүнд өөрт нь хүмүүсийн шүлэг зохиод байхдаа өөрт нь ч гэсэн шүлэгтэй хүн байж. Яг тэрнтэй адилхан. Тэгэхээр тэр танин мэдгүй хүн өөрийнх нь итгэл үнэмшилтийг холбоотой. Тэгээд хүүхэд өөртөө итгээл урам зориг ороод ирвэл хүүхэд бол яах нь ерөөсөө өөрийгөө илэрхийлэхдээ бүчлээд заавал юмд хязгаарлагдаад ингээд буруу юу зүрүү юу сурах уу сурахгүй юу гэд тэр үтгийг одоо Оросд 73 настай анхныхаа үчиглэн гаргаж байгаа юм биш үү? 6 өөрийнхөө зурсан зургаар. Тэгэхээр эн чинь хязгаар ер нь нээлттэй байхгүй. А хүн өөрийгөө хязгаарлаад идэх байхгүй. Би сурахгүй, манай аав гэхгүй, нас явцсан биер байхгүй одоо дандаа шалтгаан. А гэтэл эцсийн дүндээ бол яг нь тэр хүн өөртөө итгэл магадгүй гайхамшигтай ертөнцийг нээх юм билүү тэр бол. Одоо ч өгдөл нь байна. Одоо ч би ингээл би бас зургийн авьяас бас байхгүй. Жоохондоо ингээд одоо юу гэдэг одооныхор бол 2D гэх юм уу. Урдлаас нь харсан ингээд нэг юм машин байдаг шүү дээ. Урд тойны амарт машин зурж байгаа байхгүй. Одоо би ингээд жишээ нь амар хүн одоо юу гэдэг байгаль зургийг гэвэл одоо сурах уу? Сурах уу? Зураалах хэрэгтэй юу? Үгүй. Зурах биш хамгийн зурхаас нөр ингээ бодоод ухамсарлаад одоо шүлэг өчгч ингээ ээжтэй шүлэг өчигээр ээжигээ бодоод сайхан ээж хүн одоо тэр хамгийн сайхан юмнуудыг яаж хэлгүүгээл бодно шүү дээ. Тэр жиг зураг гэх чинь за би нэг үлгэр зураг гэхэд за үлгэр маань Монгол юм уу, Япон юм уу ингээ үлгэрээ бодно шүү дээ. А тэгээд энд эмгэн үгэн байх юм уу, мангас читгэр байх юм ингээл бодно. Тэгэл тэр бодлуудаа цэгцлэх юм байна л да. Тэгээ бодоо тэгээ жоохон бэлтгэлийгээ за ер нь иймэрхүү юм байна гэл тэгтэл хүүхэд бол одоо ингээд шууд ингээд зурж шин. Ягаад ингээд шууд зурж ийн гэхээр тэд бол яг нь цул энергитэй хүүхэд бол ерөөсөө юу гэдгийг айн ичин буруу муруу гэдэг ойлголт байхгүй хүүхэд шууд харандаага аваад зур. Тийм нээлттэй ертөнц байж шин. Тэгэхээр тэдэнд бид нар за чи энийг гэдэг чинь зүгээр за ямаа хийцээ гэл ингээд гараад ирнэ гэдэг чинь тэр хүүхэд бол яг нь сурах үндсэн зурж чадахгүй байх нь хамаагүй шүү. Чинь тэгэл хүүхэд ч гэсэн шууд босоо явчихгүй эхлээл мүлхэж барайл ингээл явах бүх өнгөрж унж барайл туршлагаа авна шүү дээ тийм. Тэгэхээр одоо унахгүй байна гэж мэдчихснийхаа дараа хүүхэд шууд хөл дээрээ босдогтой бараг ижилхий. Тэгэхээр хүн өөрийнхөө тэр нэг бодлын нэг юу байгаа байхгүй юу? Би за сургууль заагаагүй өч гэдэг юм ингээд шалтгааныг бодох хэрэггүй. Зүгээр магадгүй одоо шүлэг өчгч гэсэн хүн за ээжигээ яаж хайрлах уу, яаж гоёор хэлэх үү гэднийх ингээл тий хязгаарлах хэрэггүй байхгүй. Үнэхээр л өөрийнхөө сэтгэл бодох юм байна. Ээжигээ бодно тэгэл миний ээж ийм цамцтай, ийм гоёлтой, ийм сэтгэлтэй ингэж надад их сайхан сэтгэл гаргасан тэрхээр чи өөр аяндаа баг юм би болох л болдог байхгүй. Тэгэхээр аль болохоор яах нь одоо энэ хүүхдүүд манайхан бол ер нь жоохон хүмүүжлийн хүмүүс бол бас жоохон энэ хүүхдээсээ ингээд эцэг хүүд ингээд хязгаарлагдчихад ингээд хоёр ертөнц болчиход ингээд юм. Гэтэл Японд яаж ийм вэхээр хүүхдийн төрслөг урлагийн үзэсгэлэн үзэхийн үзэж ийн гэж одоо өөрөөсөө том элит одоо манайхаар бол одоо тэр том корпорац одоо Sony корпорац гэдэг юм томчуудын одоо захирлууд очиж үзнэ. Тэр хөгжим судлаас, сэтгэл судлаас одоо философч гүн ухаантангууд яагаад хүүхдийн зураг үзээд байгаа юм гэж Японд. Одоо ингээ уралдаа ингээл зарлан тий. Тэд нар дандаа өмнөх үгүй бичнэ. Маш гоё. Тэгээ үзэсгэлэн дээр нь очино. Амар аз жаргалтай тэгээ. Тэр фил ингээд нэг олон улсын уралдаан болоход тэр одоо олон улсын уралдаанаар улс улсын нүүр царайг баг харна.
Сэтгэл зүйн ямар байна, хүүхдүүд нь ямар байна, оюун санаа ямар байна, юу хэрэгжилж байна, юу бодож байна, амьдрал нь ямар байна, ямар чадвар байна, ямар авьяас байна гэдгийг яах нь. Яг тэр үзэсгэлэн дээрээс бараг яах нь мөнгө төрхийг хардаг. Тийм учраас тэр гадна дотны энэ музей, урлаг, гоо зүй боловсралтай энэ сэхэтнүүд яадаг вэ гэхээр одоо хүүхдийн үзэхээр аз жаргалтай болдог. Тийм гоё үзэсгэлэн. Одоо манайхан тэрийг чинь ойлгохгүй шүү дээ. Хүүхдийн юм зааш гэсэн. Нийлтэн дээр нь урайцч бараг ирэхгүй шүү дээ. Тэхүү те. Тийм биш шүү дээ. Тэгэхээр чи бид нар яаж хүүхдээ оюун санааг хайрлах юм? Яаж тэр хүүхдүүд итгэл үнэмшил олох вэ гэдэг асуудал байна шүү дээ. Тэгээд ан чинь хамгийн гол нь цаана нөгөө хүүхдүүд урлагаар дамжуулж тэр хүүхдийн авьяас чадварыг нээх, магадгүй ирээдүйд тэр хүүхдийн одоо юу гэдгийг те ирээдүйн тэр зам мөрөнд бас тодорхойлсон. Таны бол түрүүний хэлсэн жишээнээс бол тийм биш үү? Тий. 5 настайгаас ингээл радио сонсоод, үлгэр сонсоод тэр багасаа ингээл суур авцсан хүүхэд бол одоо ингээл мундаг бүтээлчд одоо мундаг дээд сургуулиудын тэгбий эрхлэгч болсон биш үү? Манай тэрийг миний шавныргээл тэгэхэд. Тэгэхэд бид нар чинь бид ингээл зураг зурж яхад нь хэлж илсэн. За чи тэрийг гэдэг ингээл тэр хүүхдүүд баг одоо чи тийм байсан ингээ хүүхдүүдийг хэлэхэд хүүхдүүд бол 15 жилийн өмнө хүүхэд чи тэгжсэн ингээл тэгэхэд тэр хүүхэд одоо Америк дизайны багш болсон ирээд уулзж шин. За. Тэгээ тэр хүүхдийг би Америк дизайны багш бол гэж би хэлээгүй шин. Тэр хүүхэд яах нь? Яг нөгөө нэг гоё юм аа хийгээл тэгээ чи одоо Америкт юу зааж ийн гэсэн таны ярьж байгааг зааж байгаа. Хөөхөн. Тэгээ би бодож яахгүй юу? Ер нь бол монголчууд тийм торгон тийм мэдрэмж бол бай. Ер нь бол тэгэхээр юмныхаа мөн чанарыг ойлгоод өөрийгөө хөгжүүлсэн байвал хинт ч тэрийг бол яах нээлттэй хүргэж чад. Боломж нь байгаа байхгүй. Энэ таны гаргасан ном байна те. За энийг ингээд зүгээр маш оюутан ингээд гүйлгээ хар. Зураг зурдаг хүүхд өөртөө ихтэй болдог гэж байна. Тэгээ энэ 3 настай амаргийн хүүхдийн ингээд зураг зурж байгаа. Тэгээ дээрэс нь энд одоо энэ зургууд нь ингээд гарсан хүүхдүүдийн юуг ингээд харахад дандаа одоо жишээлбэл 4-р ангидаа ч гэдэг юм уу те 3 настайдаа 6 настайдаа 1-р ангидаа орж явахдаа ингээд өөрийгөө нээж одоо энэ гой зургуудыг бас зурсан байдгийн байна. Тэгэхээр эдгээр чинь яг өөрсдөө нэг хүсэл эрмэлзлээр одоо би одоо юу гэдэг чихэр өгөхөр зарим хүмүүс үгүй би зургийн дугуйланд явна гэж шин. Тэгэл тэргээр явчихна гэдэг чинь одоо багасаа шүлэг бичивлэр шүлгээрээ явчихна гэдэг чинь тэр хүүхэд яах нь одоо жинхэнэ өөрийгөө нээх аз жаргал байж тэр. Одоо орчин үеийн хэлээр бол одоо өөр мэрэгжил сонгочоод би арай буруу мэрэгжил сонгочих гэхгүй тэр нөгөө нэг өөрөө үгээр мэдрэх юм уу дүрсээр юм уу эсвэл дизайнер юм уу те эсвэл өдөрдох одоо тийм авиастай энэ байвал тэр бүгдээ жоохон өөрөө давуу талыг ингээ барай явчихаар хүүхэд яах нь өрөөсөө түүхдэг ямар ч юмд орохгүй сэтгэл санаа юм уу стресэнд орохгүй ажилдаа ядарна гэсэн асуудалгүй. За нэг юм байна. Одоо эцэг эхчүүд хүүхдүүдэд ойлгохгүй асуудал байна. Гарна тий. Одоо жишээлбэл ингээл хүүхдүүдээ ингээл зураг зураад эхлэхэр ч одоо чи юугаа зураад байгаа ингээл хангахад ээжээ таал гэдэг байхгүй тий. Намайг чи ингээл янз бүрийн хэлбэр төрстэй. За энэ мөс юм жижигхэн нөгөө заримдаа би ээжигээ урт төстэй байлгамаар ингээл намир суртстай зурцсан байж байгаа шүү дээ. Тэнгүүд бид нэг ингээ тэрийг ноошиж үзэхгүй те. Энэ одоо юу зурцیں۔ За баярлаа гэл ингээл аваал те. Ингээл зураал энэ одоо ээжээ би тэгж байгаа та ингэж байгаа ч гэдэг юм ийм зураг ингээ байхад нь хүүхдүүдэд нэг тогтож ойлгож хараагүй байх одоо бид нар маш их урмын хулж байгаа. Энэ бол одоо та нар ингээл ажил хийж их ч хүмүүсүүд ингээл ингэж ярамаа ингэж ангаа доошоо хар дээшээ хар энэ буруу ингээд бүх юм ингээд зааварлахаар тэр хүнд бол бас яах нь тэр хүн өөрөөр юм илэрхийлэх боломж хязгаарлаа. Дэстэл гэсэн үг л дээ. Тэгэхээр хүүхэд ингээл хөөх юм ярьж шít. Ингээл манай ээж тийм байна, ийм байна. Одоо жоохон хүүхэд бол эхлээд бараг толгой зурж байгаас тэгэл 3-4 толгой зурчаад одоо энэ номонд ч орсон. Энэ ээж аав маа. Тэр чинь нөгөө ертөнцийг те өөрөө ингээд илэрхийлж ичээ. Тэр толгой их чухал толгой байна л дээ. Ягаад гэхээр тэр чинь нэг нь ээж, нэг нь аав маа биш. Тэгээ дараа нь хөлмөл гарч ирээл те. Тэгэл дараа нь яваа тэгэл юу гэдгийг одоо морь зарунаад одоо ингээд ирсэн амьдрал руу үйл явдал руу хөтлөө явчихдаг байхгүй. Тэгэхээр хүүхдийн тэр янз бүрийн юм оролдож байгаа тэр сэтгэл зүй тэр бодолтой ингээд их зөв харилцаад ингээд хүүхэд бол яах нь маш их сайхан одоо сэтгэл дүүр ад жаргалтай. Ягаад тэгэхээр тэр өөрийнхөө ертөнцийг нээж байгаа үед нь ойлгохгүй болвол дараа нь бол яах нь ээж аавынгүй тэр хүүхэд авахгүй өөр юм ярих байхгүй. Ээж аав руу ингээд ээж аав ингээд юм тоохгүй байгаа дэвэл тэр хүүхэд бодож шүү дээ хэлэхгүй ч гэсэн. За аав юм үзүүлээд байх наа ерөөсөө харахгүй.
За тэгвэл болиё вэ. За тэгвэл энэ тоглоомыг үзүүлж тийм өөр аргаар ингээд тархинд ажиллаад эхлэх байхгүй. Тэгэхээр л тэр одоо санаачлаг гаргаал юм хийж байгаа үед нь хүүхдийг ингээд дэмжих ёстой. Тэр бол хамгийн чухал. Одоо би сая хэлсэн шүү дээ. Хүүхэд үзэсгэлэн гаргалаа инээ тэрэг л бүх өөрийнхөө чадвараар ингээ өөр амар гоё юм ингэсэн байхад тэрийг нь үзэхээр үзэхгүй байхаар тэр хүүхэд яг уйлж гомдохгүй л дээ. Тэгвэл 1 2 3 удаа үзэхгүй бол тэр хүүхэд яах нь дараа нь одоо тэрийг бүр ингээд ортоос яах нь гэдэг хэлж байгаа байхгүй юу тэгэл. Хүүхэд чинь шүү дээ юм хүлээж авах нь амархан гээх нь амархан. Одоо айгүй бол тэгээд ээжийн төрсөн өдргээ зураг зургууд нь ээж нь тоохгүй бол за наадах чинь гэдэг тоохгүй хайчингууд хүүхэд за ер нь бол ээж иймэрхүү юм хэрэггүй юм байна гэдгийг өөр ингээд ойлгочих واخгүй. Яана тийм. Тэгтэл тэрийг ингээл тоогоол ингээл жаазан тэгээл гэртээ тавиал ингээл амар гоё юм болгоол ингээл нөгөө хөвгчөнтэй би ер нь их мундаг юм байна. Би бол одоо ээжийг баярлуулсан. За би дараа жил яаж баярлуулах вэ гэдэг юм уу, шинэ жилээр яаж баярлуулах вэ гэх мэйл байхгүй юу. Харин тийм. Тэгэхээр ерөөсө хүүхэд гэдэг чинь маш нарийн процесс өөрөө ингээд оюун санааныхаа хувьд бол оюуныхаа хөдөлмөрийг хийж байгаа шүү дээ. Одоо манайхан бол ингээд сургууль төгсгөөр л нэг бичгээ авахаараа манай хүүхэд ямар болж юу гэж тооцох гээд байгаа болохоос тэр чинь өдөр тутмын хэрэгсээр ингээд цэрлэг дээрээ би машин зурлаа, хүн зурлаа гэдэг чинь энэ манай аавын машин, энэ ахын машин гэдэг юм ингээд тэрийг бол яг жинхэнэ машин биш ч гэсэн тэр бол яг нь тэр яг аавын машин байгаа байхгүй юу. Тэгээ ингээд нарийн ярих юм бол ингээд аав маавга зурлаа гэж сайн харах юм бол ингээд нэг ерөнхий төрх характер юм бараг гарна. Бүр. Ер нь зургаар бол хүүхдийг бас яах нь тань шүү дээ. Энэ хүүхэд бол ер нь ертөнцийг үзэх гэдэг юм уу, итгэл үнэмшил төр нарийн торгон мэдрэмжүүд зургаар. Одоо тэгэхээр энэ хүүхдүүд чинь манад ирж байгаа хүүхдүүд яг ийм гоё байгаагүй л те. Тэгвэл ийм гоё болно гэж ингээ ирж яхад нь бид нар тэрэн дээр нь за чи тэрийг гэдэг, энийг гэдэг, өнгөнийг бодгонд ингээ чиглүүлнэ шүү дээ. Багш хүн бол бүх юмыг заахгүй ч ерөөс чиглүүлж байгаа байхгүй. За чи ер нь энэ баатар их сайн зураад байна юм. За чи ер нь энийг хувцсунаар жаахан судлаад. Нөгөө баатар чинь. За эмэгтэй баатар, эрэгтэй баатар гэл ингээл одоо судландаа. Тэгэл читгэр мүтгэр мангас гэл. Тэгэхээр одоо манайд нэг хүүхэд байна. Одоо бямц цагт тэгэхээр одоо сайхан залуу болчихлоо. Тэгээ тэр хүүхэд ингээд динзавр хэрнэ. Бүр ингээд динзавр. Тэгээ одоо надаа сүүлдээ тэр чи бүр динзаврын мэрэгчлэлтэн болоод. Бүр ингээд тэгээ надаа ярихгүй юу. Динзаврын өндгөн дотор бүгчин байдаг гэх. Нөгөөдөг чи бүр бараг 40 50 сая жилийн тэр түүх ярьж байгаа байхгүй. Бараг галын тийш хөтөлцөн тийм сонирхол түүх рүү ингээд орцсон. Тэг яг үнэмшээр ингээд дүрэндээ орцсон. Тэгээд тэр хүүхэд бол яг хөө динзавраараа үнэхээр мэрэгдсэн. Одоо энэ амд ингээд зураг нь орцсон. Үнэхээр динзаврч одоо 128 төрлийн динзавр байдаг гэж байгаа. Тэгээ тэр нь тийм байдаг одоо өвс тижээлмжээл нь тийм бүх процессыг тэр бол яг шинжлэх ухааны судлаач явуулсан байна. За цаг дуусч одоо танаас асуух сүүлийн асуулт. Тань дээр ер нь хэр их эцэг эхчүүд одоо миний хүүхдийг нээж өгөөч ингэж чиглүүлж өгөөч гэгээд хүүхдээ хөтлөд ирж байгаа эцэг эхчүүд тэр байна. Та тэр одоо тэр алхмыг хийх гэж байгаа дотроо бодож байгаа тэр эцэг эхчүүдэд хандж өгч л үү? Тийм тэгэхээр яг хүүхдүүд их ирнэ л дээ. Гэтэ би бол ерөнхийдөө хүүхэд өөртөө ирж гэнэ эцэгхэн дагуулж. Яг эцэг эхтэйгээ ирнэ. Тэгээд хүүхэд болгоныг одоо жишээл манайх бас анги танхим хязгаартай юм чинь. Хүүхдүүдийг шууд газар дээр шууд зуруулдаг. Тэгээд зуруулаад төвшингийн үзэл тэгэл анхаарал, салан задгаа, нямбай тэр бүх ерөнхий хүүхдийн төрхийг хараад авчиж байгаа. Ер нь харагдах уу тийм ихний зургаар. Шууд ингээд зуруулаад харагдана. Нэрлэх үү вэ нү, ичимх үү вэ нү хүүхд чинь тий. Яг өөрөөрөө байж чадчихэв нү. Тэгэл өөрөөрөө байгаа хүүхдүүд чинь. Тэгэл зарим нь тэгдгийн яг ингээд канонт юм шиг зураад. Тэгэхээр тэр чинь бас нэг одоо тэр хүүхд чинь тэгэл нэг жоохон юм бодох юм өгөхөр тэгэл хайчих гээд шүү дээ. Ягаад гэх нөгөө хичээл дээр хуулаад байгаа юм далд хийж гарсан тэгэл байхгүй болчиход шүү дээ. Тэгэхээр нөгөө ингээд чөлөөт нээлттэй юм хийдэг хүүхд бол яах вэ? Шууд тарих ажиллал эхлэх байхгүй. Тэгэл одоо тэр чинь за ингэж ингээл үзүүлэхэд шууд дуургаал. Тэгээ магадгүй одоо нөгөө хүүхдүүд чи юм бай анхааралтай. Ерөөсөө гётег үг байгаа шүү дээ. Анхаарал бол суул гэж. Ерөөсөө л анхаар. За чи энийг хар гэлэхэд зарим хүүхд чи ингээл яриад ахтал багшаа ерөөсөө ойлгохгүй. Хүүхд чи хамгийн өөр юм үү те? Том хүнийг бол юм шудраг. Ястаа ойлгохгүй юм. Уг нь ойлгох гээд байгаа байхгүй. Тэгээ анхаарал өвлөрж өгөхгүй. Тэгээ нэг 3 сарын дараа бол хүүхэд өөрөө яах нь
Ер нь тэгэл бараг энд ингээд арилж ийсэн ч хүүхдээ юм аяга сурцсан. Тэг бүр юм хязгаарт авчдаг байхгүй. Төлөвлөлт. За ингээд манай эцэг эхчүүдэд нэлээд үнэтэй зөвлөгөө болох шиг боллоо. Надад л нэлээд үнэтэй зөвлөгөө боллоо. Би бүр дотроо бүр гимшээ сууж ялаа та тий. Алтайгүй бид нар шиг юм жоох хүүхдүүдтэй хүмүүс тий бас ер нь бол хүүхдэд инспирэшн юм уу хийх талаар аюул сайн анхаарах хэрэгтэй, чиглүүлэх хэрэгтэй. Ойлгоод байгаа хэрнээ магадгүй тэр бидний юм харилцаан дээр асуудал гардаг байхыг бол үгүйсэхгүй. Ингээд эцэг эхчүүдэд бас маш сайхан үнэтэй зөвлөгөө өглөө танд баярлалаа. Тэгээд дараа бид нар танаа урлагаар нэг зочлоо. Тэг ер нь хүүхдүүд юу хийж ийн харахгүй. Тэгээ тий. Яг үнэ. Сайн хүүхэд гэж яг үнэхээр юм бай гоё бүтээл гэж юу гэдгийг тий. Тэгээ одоо энэ алдартай хүмүүсүүдээ хэлсүүг байгаас би ч гэсэн номд оруулсан. Хүүхэд хүмүүжүүлнэ гэдэг ирээдүгөө бүтээн гэсэн үг. Тэгэхээр бид нар болохоор байшин барилга бол одоо бүтээл гэдэг байгаа байхгүй. Гэтэл энэ хөгжилтэй улс орнууд ч юм бол яг нь оюун санааг ингээд ухаантай, хүчтэй, мэдрэмжтэй болгочхоор тэд бол яг нь хүссэн зүйлээ хийчихдэг юм байна л дээ. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. За хэсэг хоргийн дээр уулзцгаая. Бид нэвтрүүлэг маань өргөжлөн та бүхэндээ хүрсээрэн дараагийн зочид маань хүрэлцэн ирсэн байна. Ариун заяа, үжин заяа, ариун нэрлэгч, ариун мэлэг. Ариун бол ирсэн байна. За өрөө мэндийг хүргэе. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн баярлалаа. За шууд нэвтрүүлэгт бид нар нөгөө хүүхдийн хүмүүжилд ер нь урлаг соёл хэрхэн нөлөөлж байгаа вэ гэх. Тэг өнөөдөр ирсэн зочдууд маань одоо том удахгүй уран бүтээлээ бас хүүхдүүдтэй зориулж гаргах гэж байгаа юм уран бүтээлчд ирсэн. Тэгээд бас яг манай нэвтрүүлгийн агуулгатай нэлээд бас таарч байгаа. За Ариукагаар сүүлийн үед сонь сайхан юу найруулагч. Сонь сайхан маш ихтэй байна. За. Тий. Тэгээд Эрдэнийн гэр судрба мантахаа охин гээд хүүхдийн жүжиг бид нэр сая 8 сарын 10-аас эхлээд бэлтгэл ажилдаа ороод тэгээд одоо жүжиг маань бэлэн болцсон. За. Одоо энэ 28, 29, 30 дараагийн 7 хоногт хүүхдийн амралтаар зориулаад тоглоход бэлэн болоо хүүхдийн оронд тоглох бэлэн болж байгаа Сандра. За Сандра тулаад ирсэн чинь Сандра доо. За бид нар нэг ингэсэн л да өнөөдрийн энэ сэдвийг ингээ бэлтгэхэд ер нь ингээ бэлдээд ярилцж байхдаа 5 дахь өдрийн сэдв ямар байх вэ гэнэ. Тэгээд тэгжсэн чинь за хүүхдийн амралт өгч гин. Хүүхдийн амралт гэхээр ер нь үзүр үйлчлэгээ ганцхан хүүхдийн театраас өөр газаргүй болчиход идэг тий. За тэгэл 6 сарын 1 болохоор нөгөө хошин шогийн продакшнууд чинь нэг хүүхдэд зориулсан нэг юм жүжиг тавьдаг. За тэрнээс өөр за мэдээж нөгөө нэг одоо Maleficent ч юм уу одоо Холливуудын тий стилийн нөгөө хүүхд Диснейгийн хэдэн хүүхэлдэйн кинонууд кино маягаараа ингээ гардаг өөр хүүхдүүдэд үзүр үйлчлэгээ чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх юм зүйл ерөөсөй байдгүй. За тэгээд эдний үзүр бол маш тийм ер бусын онцгой тохиолдолд ингээ гарч ирж байгаа нь бас их сайхан сонирхол татж байгаа. Тэгээ энэ жүжигийг яагаад ер нь тавих болсон юм бэ? Хүүхдийн зохиол сүүлийн үед гарахаа байгаад их удаж байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүдийн яг сэтгхүй зориулсан болгож одоо та өөрөө яаж өөрчилж тавьж ийн вэ? Ер нь бол яг жүжиг маань өөрөө одоо энэ ач тусын тухай хөлөөрүүдгээ төслийн хэмжээнд явуулж байгаа юм төслийн ажил байгаа даа. Тэр маань юу гэхээр ач тусын тухай хөлөөрүүдгээд одоо Монголын түүхэнд нэрээ үлдээсэн 5 хаттын хүүхд насыг үлгэрлэж юм цуврал үлгэрийн ном гарсан байхгүй юу? За. Тэгээд тэр үлгэрийн номонд маань болохоор одоо мантахаа охин, цэцэн охин мантахаа одоо өгөөмрөө үлэн, сорхогтон, эсүүгэн, бүртээ гэдэг энэ 5 хатын хүүхд нас тэднээр дамжуулаад Монголын ахуй тий ёс уламжлал тэгээ түүхэн одоо үйл явдал тэр болгоныг одоо хүүхд наснаас нь суулгахын тулд тэр үлгэрийн номнууд хүүхдүүдэд өөрөө зориулагдсан. Тэр ном ч гэсэн өөрөө мэдээж цаа зорилго мэдээж одоо яг энэ тий яг энэ талаарх тэр контент ном маш багасантай бага байгаатай одоо холбогдуулж тэднэрт зориулж гарсан тийм ном. Тэгээд энэ номоо мэдээж өшөө хүүхдүүд хүрэхэд те одоо энэ жүжиг маань дараагийн одоо энэ төслийн дараагийн одоо төлөвлөгөөт ажлын дагуу явагдаж байгаа ийм л учиртай ер нь бол. Тэгээд яг мэдээж түрүүн хэлсэн хүүхдүүд бол одоо ингээл үзүр утаснаас ч юм уу зургтнаас ч юм уу маш олон контентыг одоо ямар ч хэлбэрээр үзэж болж байгаа боловч те яг энэ үндэсний агуулгатай контент бол үнэхээр бага байгаа. Тэгээд бидний одоо уран бүтээлч гэсэн яг энэ нэмзэл дээр л одоо нийлж те зориглож яг үндэсний бол одоо хүүхдүүд бол мэдээж яг ингээл түүхэн жүжиг инээ дээрээ тэгэхээр бас мэдгүй сайн
одоо тоогоод тий. Хүрх болов гэж айгаад байна уу чи найруулагч өнөөд тий. Тэгтэл энэ маань үнэхээр одоо ач холбогдлын хувьд бол одоо Монголоо авч үлдэх ирээдүйн Монгол залуучдыг бэлдээд үнэхээр ач холбогдлын хувьд бол өргөнөөр одоо маш чухал ач холбогдолтой гэж бодож. За нэг эцэг эхчүүдэд маш сайн ойлгуулах хэрэгтэй байхгүй тий. За ямар хоёр хаттай авчирсан байна. Октод бас тэ өөрсдөө дэлгэрэнгүй танилцуулахгүй хаан сурдгуу, ямар урлаг спортын төрлөөр хичээлдгүү. За би болохоор намайг Ариун Зэ гэдэг соёл урлагийн их сургуулийн театр урлагийн сургуулийн хөгжим театрын жүжигчний ангийн 4-р курсын оюутан байна. За тэгээд энэ жүжигт Мантухай Сэцэн хатны Мантухай охины Мантухайгийн залуу насны дүр буюу бяцхан үеийнхэн дүрийг бүтээж байна. За дараа нь дүрийн онцлогоос ярина цаашаа. За би болохоор Үжин Заяа гэдэг. Тэгээ шинэ Монгол сургуулийн 12 дугаар ангид сурдаг. Тэгээд жүжигэндээ болохоор Өөлөн хатны бага насны дүрийг гаргаж байгаа. Ер нь бол юуны хувьд бол дүрийн сонголтыг бол найруулагч өөрөө хийсэн байх тий. Дүрийн сонголтыг хийх их юм болсон. Бараг 40-50 хүүхдүүд донд проб шалрал дүрийн шалралд явуулсан. Тэгээд уг нь яг би бодохдоо мэдээж энэ чинь бас мэрэгжлийн жүжигчтэй ч юм уу те яаж энэ чиглэлээр төгссөн мэрэгжлийн тийм жүжигчин хүүхдүүдийг одоо тоглоулна гэж анх төлөвлөж дүрээ одоо зар өгөхгүй юу. Тэгсэн чинь мэдгүй яагаад ч юм хаанаас ч юм болоод харсан. Дандаа 10 жилийн хүүхдүүд тэн хагас нь баг ирсэн. Тэгээ ингээд хараас авахар чинь ингээд нэг уг нэг дүртэйг нас найгаа ойрхон тий. Тэгээ ингээд харуулж байгаа характер ингээд юм юм гэж шалж байгаас ингээд амар ойрхон харагдаад. Тэгээд туслах найруулж гаавал зэгээ залуу одоо манай аав хамгийн одоо утгын шавнырын нэг. Тэгээ гаавал зэлтэйгээ яриад үгүй ч одоо баг баанаас ингээд өөрх нь үеийнх нь огтоод тоглож гоё юм шүү. Яах вэ? Тэгээд яг одоо харагдах байдлаас аач тэр одоо үзүүлж харуулсан авиас тэргээрээч тэр тэгээд өөрх нь яг нэг гол юм нь болохоор яг одоо манай Мантухайгаас босоод энэ 4 охин маань ерхий болсон сургуулийн сурагчид байгаа. Тэгээд тэд нар маань ингээд өөрх нь яг байгаа байдал нь яг дүрийнхээ одоо дүртгээрээс ингээд яв цам нийлж байгаа тийм характертай тийм охтууд байна. Түүхэндээ бид нэр уучлаар түүхэндээ бид нар бол ингээд Мантухай Цэцэн хатан хийн тий өөлөө их гэж хийн гэдгийг ер нь бол ингээд мэднэ. Гэхдээ үнэхээр бид нар тэрхүү одоо мундаг одоо Монголын хаттуудын одоо тэр баг балчирнаас идэрнаас тий тэд нар юунд авьяастай байсан тий яаж сурч хүмүүжсэн яаж өнөөдрийн тэр Мантухай бидний мэддэг Мантухай болсон талаар бид нар тэр болгон бас мэдгүй томчууд ч бас мэдгүй байхгүй. Тэгэхээр Мантухай гэж хэн байв Мантухай гэдэг охин хэн байв тий Өөлөн гэдэг тэр охин бас ямар байв гэдэг талаар та хоёроос үзэгч хүүхдүүдтэй хуваалцвал. За Мантухай бол Чорсбай төмрийн охин байгаа. За Чорсбай төмөр маань болохоор охиныгоо багаас нь их эрдэм номтой үүлэн дуран өгөнд цэцэн охин болохыг хүсдэг байхгүй юу. Тэгэд ээж нь болохоор Юмбул хатан. Юмбул хатан маань болохоор 5 ахтай өссөн. Тэгээд ах нартайгаа хамтдаа дандаа ингэж ном сум харваж, байлдаж, тулалдаж ийм иршүүд байдалтай өссөн. Тэгээд ээж нь нөгөө нэг охиндоо ярьдаг байхгүй юу. Би ингээд 5 ахтай ингэж ном сум харваж, ингэж ер нь ах нарынхаа талаар сайн илүү мэддэг гэд ах нарынхаа тугаа ярьсаар байгаад Мантухай одоо өөрөө би ээжгээ би ийм эрлэхийг зоригтой одоо ах нартайгаа адилхан ийм эрлэхийг зоригтой баатар болно гэд ийм өөрөөгөө тэгж боддог байхгүй юу. Тэгээд тэгсээр хагаад би ном уншина, би юм оён ном уншихгүй би зөвхөн аавтайгаа хамт юунд дайнд явна. Аавтайгаа хамт анд явна. Гэсээр хагаад тийм ер нь бол ийм эрлэхийг зоригтой багаасаа ийм баатар охин болохыг мөрөөддөг охин байгаа. Тийм охин байсан байх тийм үү. Тиймдээ ч одоо цэцэн бөгөөд баатар тий одоо дайн тулаанд Монголыг бас ингэж авч орж ирсэн цөөхөн хаттай нэг шүү дээ тий. За Өөлөн хатан бол Чингис хааны их Юсүф баатрын хатан байгаа. Тэгээд хичнээн бага насыг нь төрсөлж харуулж байгаа ч гэсэн яг энэ их хатан бага настай ямар зан ааштай байсан тий. Тэр характер, зан байдал тэгээд
үг үйлдэл нь ямар ясныг ер нь бол их гаргахыг зорж байгаа. Тэгээд ер нь бол яг дүр дээр айгүй тийм ийдэг, зөөлхөн тийм жохон охины гинэн цайлган дүрээр гарч байгаа. Чи ч өөрөө яг тийм юм тий. Ийдэг хөөхөн цайлган харснаас нь хамаг юм харагдсан тий. Хоёрын одоо анхны жүжиг анхны одоо уран бүтээл гэсэн байгаа. Тэр нь сандрал хэрвээ бэрхшээлээс хэрвээ шантрах төлөвлөлөөс хэлний хувьд ер нь бас ингээд бас бэрхшээл яаж байгаа юу тий харин бол эсвэл зүгээр энгийн бидний юуны ярианы хэллээр байгаа юу? Монгол нийгэм мэдээж нэг яг бас тэр уламжилт сайхан уран цэцэн тий баялаг үгээ мэдээж оролцуулж явж байгаа. Гэхдээ мэдээж хүүхдүүд тоглож байгаа учраас бас хэтэрхийний хөндрүүлэхгүй аль болох бас өөрөөр нь гарах хичээж байгаа юм. Тэгж бодож гарсан. Тэгээд манай гавал зэтсний харилж бас нилээн 5 охинтойгоос нилээн үзчихсэн. Тий. 3 бараг 2 сар тий. Тий 2 сар. 2 сар өдөр болгон бэлтгэлтэй байсан. За энэ жүжигээс чи юуг ер нь суралцаж юуг олж мэдэв? Ер нь бол хаттынхаа талаар тийм яг зам байдал тэгээд яг ямар замаар хатан болсон тэр талаар бүр илүү дэлгэрэнгүй мэдсэн. Тийм ер нь бол илүү зан характерлуул орсон гэж хэлэхэд болно. За ингээм Монгол хаттын эдэр залуу бага насны дүрийг бол бид нарын охтуудаар ингээ харж болох нь байна. Эргээд энэ ер нь чиний хувьд ингээ харахад үзэгч хүүхдүүдэд ямар ач холбогдолтой бэ? Мэдээж одоо бид хэд өөрсдөө энэ жүжигт орхоос өмнө одоо энэ хаттынхаа тухай мэдлэг бол маш хомс байсан. Тэгээд өөрсдөө энэ жүжигийг уншаад жүжигэндээ задаргаа хийгээд ингээд хоорондоо ингээд харилцаад бэлтгэл хийх явцад маш их зүйлийг ойлгож ухаарч авсан байхгүй. Тийм болохоор үүгээр төдийлөн хүүхдүүд бид хэдий ингээд энэ жүжигийг үзээд одоо Монгол зан заншил хатан хүн ямар байх ёстой, энэ бага насндаа энэ хатан юу хийж өссөн, бүр тэр юуны хаттын бага насаар төдийлөн биш, бүр Монгол ухаанаараа маш их бахархах, өв соёлоороо бахархахыг маш их ойлгох байх гэж бодож байна. За магадгүй одоо ингээд нөө сурагчдын амралтууд энэ 7 хоног дараагийн 7 хоног сурагчдын амралт эхэлж байгаа тий. Хэдэн сэхлэж тоглохдохын хэд хэдэн цагийн үеэртэй 2 охинод агуулад очиод бас үзчихэж болмоор юм шиг надад бүр ингээд санагдаад тэгээд чамааг бас тайзан дээр хармаар санагдаад тий яг эдний насны хүүхдүүд гэхээр хин бол бүр 4-р курсын оюутан шиг ерөөсө харагдахгүй би энэ хоёрыг яг нэг ойролцоох гэж харсан чинь тий. Жүжиг маань хүүхдийн ордонд Монголын хүүхдийн ордонд 10 дугаар сарын 28, 29, 30 ингээд 4 өдөр 3 цагаас тоглохоор байгаа. 15 цагаас юм байна тий. Бас нэг төвжил мөчлөлийн бодоод. Ээж амнаас магадгүй мэдээж ээж амнаар ямар амрах юм шүү дээ. Ажлаач хүүхдээ яснаас цааш зүгт бас нэг төвжил багтаа цагийг тааруулж тавьсан байгаа. Тэгээд одоо энэ жүжиг нэг төслийн хүрээнд ингээд явагдаж байгаа жүжиг юм байна. Ном нь яг тэр үеэр бас худалдагдах уу? Магадгүй ингээ хүүхдүүд жүжигээ үзээ сонирхоод улам илүү номноосоо бас дэлгэрүүлж уншмаар байв тий. Би бас яг тэгж бодохгүй юу? Тий, номнод ач тусны тухай үлрүүд 5 цуврал ном яг одоо жүжиг тоглох үеэр хямдралтай зарагдаж байгаа. Тий, тэгээ энэ ном маань өөрөө бас одоо яг дараагийн нэг 5 хаадын тухай бас гараад эхэлж эхнээсээ бас одоо нэг 5 хүн сууж байгаа нь шүү дээ. За зориг төвгөн модон гэдэг ихний одоо бас ном хэвлэлтэндээ бараг ороод дуусж байгаа. Магадгүй бидний жүжигтэй олд үеэр ихний бас тэр номны баяраа хийгдэж магадгүй байгаа. Тэгээд бид энэ жүжигээ бас дуусаа магадгүй цаашаа дэлгэцэн бүтээл тий. Тийш дээ тий. Анимашн хэлбэр лөө ялангуяа бас төлөвлөж байгаа. Тэгээд энэ Alpha Publish гэдэг энэ номыг гаргадаг. Манай одоо продюсер Лавга гэдэг ихч маань энэ номыг үүсэн байгуулж манай одоо энэ жүжиг мүжийг тэ ивент итгэж гаргаж байгаа. Тэгээд энэ хүүхдийн иймэрхүү жүжиг хүүхдийн уран бүтээлийг ер нь хэрхэн дэмждэг юм бэ хүмүүс ер нь? Хинээс одоо мэдээж ингээд дэмжих хэвээр хүмүүс нь одоо нийгмийн хариуцлагынхаа хүрээнд бол энийг одоо нэгдүгээр төр засгаас дэмжих хэвээр боловсрол соёлын шинжилгээ ухааны яам компаниуд гэдэг ингээд
урлаг соёлыг ивент итгэдэг зөндөл байгууллагууд байна шүү дээ. Тэдний энэ хүүхдийн юм гэхээр хэр ханддсан юм нарийн бол доо. Нэг захтансан газар маяг нэг шиг үү. Ямар нэг тийм дэмжлэг бид нар бол аваагүй байгаа. Төслийнхөө л хүрээнд явж байгаа юм тий. Төслийнхөө хүрээнд л тийм. Тэгээд мэдээж хөөцөлтөд явсан. Тэгээд талдлал хардаг байлгүй дээ тийм ээ. Одоо тэг юу хин ер нь бол яг бор зүрхээр явж байгаа. Дэмжээгүй л тий. Дэмжээгүй л. За дэмжээгүй дэмжих байх гэсэн бас их итгэл найдраар ер нь бол ажлыг эхлүүлсэн байгаа тий. Тэгээд гэхдээ энэ би зөв нэг юм онцолж хэлмээр л байна л да. Одоо чинь манай жүжигийн уран бүтээлч нар те яг энэ жүжигийг хийгээд зориулсан баг хамт олон бол бүр үнэхээр бүр яг одоо юу гэдэг нэг тийм бизнес утгаараа ерөөсөө хараагүй. Яг энэ бол бүтээл бол энэ хүүхдэд хэрэгтэй, ирээдүйд хэрэгтэй. Тэгээ хэрэгтэй те маш одоо юу гэдэг чанартай тийм байх ёстой гэдэг үүднээс энд одоо ямар нэг хөрөн мөнгө одоо татах юм яана үзэхгүй байх үедээ гээл тэрэндээ тааруулаад нэг тий одоо тим ерөөсөө биш яг хүүхдүүдтэй ерөөсөө хамгийн өндөр чанартай агсан төвшний тий тэр жүжиг сайн бүтээлийг бид дагаж тэр утгаараа одоо чинь манай жүжигийн хөгжмийг битсэн мориорын чуулган ергөө өдөртач төвшин сахах маань гэхэд би энэ жүжиг би энэ хүүхдүүдтэй юм хийх ёстой гэдэг үүднээс ерөөсөө манай бүх жүжиг үнэхээр гоё тэр жүжигийн дуу тэр жүжигийн бүжигийн хөгжим үнэхээр гоёс манай зураач манай бүжигийн багийнхан гээл. Тэгээ тэдэртээ маш их баярлалаа гэж хэлээ. За тийм. Ер нь бол гэхдээ яг харамсалтай байна тий. Яг ингээд хүүхдүүдэд зориулсан юм үзүр үйлчилгээ байдгүй. Жишээлбэл одоо жишээ нь биднэрт ганцхан одоо миний бага насны хамгийн гоё дурсамж байдаг гэсэн тэр цирк өнөөдөр юу болчиход байж байгаа вэ? Үзэгчид эцэг эхчүүд бас энийг бас харж байгаа хат. Энийний талаар өшөө нэг сэдэв гаргаж байгаа би дэлгэрэнгүй бүр ярмаар санагдаж байна тий. Тэнд өнөөдөр баар ажиллаж байна. Тэнд өнөөдөр циркчтэн тэгэхэд хаана юу биелж байна. Биднэрт үнэхээр энэ эцэг эхчүүдэд хүүхдүүдэд үзүүлж их үндэсний хэмжээний контент одоо хүртэл байхгүй байгаад уран бүтээлч хүмүүсийн хувьд ер нь харамсч явдаг. Тэгээд энэ залуучуудын бүтээлийг дэмжээгүүд бас харамсаж байна. Тэгээ яг манай нэвтрүүлэгч өөрөө нөгөө эерэг хандлагыг уриалдаг. Магадгүй биднийг үзэж байгаа энэ хүмүүс байх юм бол дараагийн уран бүтээлүүдийг нь бас сайхан дэмжиж явахыг үгүйсэхгүй байна. За тэгээ бид нар бол хүүхдийн хүмүүжил соёл урлаг яаж нөлөөлдөг вэ гэд би энэ хоёр зочноос хамгийн сүүлийн асуултыг асуугаад өндөрлөе гэж бодож байна. Чиний амьдралд урлаг яаж нөлөөлсөн бэ? Хүнийг маш их өөрчилдөг. Зөв хөвшил, зөв дадал зуршил. Би өнөөдөр ийшээ буруу нэг алхахыг гэж надад сэтэл төрж яхад урлаг намайг зөв рүү алхуулдаг гэсэн үг. Чи бол тэгж боддог тий? За чи одоо ирээдүгөө юу гэж төсөөлж байна? Би чамайг жүжигчингээр төсөөлж шүү дээ тий? Чи ч одоо ингээд бүтэн нэг гол дүр ингээ авцсан жүжиг тоглох гээд байж байна. Ингээд шал өөр мэргэжлэр явна гэж боддог байсан байхгүй юу? Тэгсэн чинь ер нь яг 11 12 та бодоод үзээд яг миний дуртай юм юу юм бэ? Би яг удаан хугацаагаар насаараа хийж чадах юм юу юм бэ гэд бодсон чинь тэр сонгосон байсан мэргэжил биш ингээд жүжиг урлаг тал руугаа юм байсан. Илүү байсан тийм. Тэгэл ер нь за жоохон сэтгэл зүрэхэд зориулах хэрэгтэй байна гэж бодоод. Тэгээд ер нь бол ингээд урлагаар хичээллэх тэгэл ингээд жүжигийн бэлтгэл хийж явах үед ерөөсөө тийм залхуу хүрэх ч юм уу ядарсан ч аюу гоё идэг. Тэгээд хүн дуртай юм хийхээр цаанаас л өөр идэм байна. Харин тийм те ерөөсөө ядарсан юм шиг. Манай жүжиг хүмүүс маань бас аяасан дийлдэхгүй. Бас одоо юу гэдэг жүжигнийхаа дууны үгийг өөрсдөө зохиож яг өөрөө юу гэдэг магадгүй ээжийн тухай дуугаа өөрөө яг зохиож ээжийг бодож бичсэн ч гэдэм юм уу те. Тэндэн төвшин сайхан үнэхээр гоё аялгаа зохиож одоо өөрөө дуулсан бас те. Бүгд өөрсдөө дуулсан. За гайхамшигтай юм үзхэн тэгвэл тэнд авчаа. Аа октод аяас үнэхээр гайхалтай бахархдаг шүү гэж. За ингээд хэсэг бүлэг залуучууд үнэхээр одоо Монголын энэ салбарт те өөрсдийнхөө одоо хүч чадлаар орж ирж энэ өрхөө уран бүтээлийг яаж эцэг эхчүүд мэдээж хүүхдийн одоо яг сургалтын амралт тохиолдуулж байгаа энэ жүжигийг ирж үзээсэй гэж би бол хувьсаа бид нэвтрүүлгийн зүгээс бас уриалмаар байна. Би өөрөө хоёр охиноо дагуулад очиж бас үзнэ. Энэ хөрхөө охтуудыг бас те энэ Монголын түүх соёлыг өнөөдөр миний эдэ охтуудад бас ингээд үзүүлж харуулна гэдэг бол одоо энэ насанд маань яг одоо тохиолж байгаа сайхан завшаан гэж бодож байна. Тэгээ эцэг эхчүүдийг бас уриалъя. За тэгэхээр бид нар өнөөдөр ер нь эцэг эхчүүд ингээ эргээд харахад энэ нэвтрүүлгээр дамжуулаад харахад
урлагаар дамжуулж бид нэр хүүхдэд ямар боловсрал өгч болох талаараа бас нэг бодоод үзээрэй гэж хэлмээр байна. Нэг удаа бид нар бас спортын талаар ярьж байсан. Өнөөдөр урлагийг онцгойлон гэж ярьж үзэж байна. Та хүүхдтэйгээ бас энэ талаар нэг цаг гаргаад ярилцаад үзээрэй. Магадгүй тэр таны хүүхдийн ирээдүйд маш өөр зүйл хүүхд чинь танаас илүү өөр зүйлийг ингээ харсан байхыг бас үгүйсэхгүй шүү. За ингээд эерэг хандлагыг дэмждэг бид нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өгөр өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа үзэгчдээ.